Эхлэн шинэ барилга ашиглалтанд орлоо. Авто тээврийн үндэсний төвөөс санаачлан 21 аймгийн орнуудхийн авто тээврийн төвүүдийн үйлчлэгний чанарыг сайжруулах, зорчигчдийн аяд тухтай зорчих нөхцөлийг бүрдүүлэхэд анхааран энэхүү бүтээн байгуулалтыг хийсэн байна. Авто тээврийн үндэсний төв төрийн өмчит үйлдвэрийн газар тус автобуудлыг барихад 809.8 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Автобуудл нь зорчигч тээврийн стандартын дагуу баригдаж, дотоод хүлээлгийн танх, уруулын зал, цайны газар, их нэран өрөө, эмчийн өрөө, офис өрөөнүүдээс бүрдсэн байна. Дорногой аймагт одоогоор хот хоорондын тээврт хэд хэдэн автобус компаниуд өдөр бүр 13 цагаас үйлчлэгээ үзүүлж байгаа бол орон нутагт 3 такси үйлчлэгээний компани эрэгдэд үйлчилж байна. Дорногой бол эртээр үеэс бас дэд хүч сөгдсөн том аймгийн нэг. Ялангуяа урд төрштэй дэд хүчээр холбогдсон хамгийн урт хар замтай, хамгийн урт төмөр замтай ийм аймга цаашдаа ч гэсэн Дорногой аймаг бас хар зам өшөө илүү урт болно, төмөр зам бас урт болно. Тухайлбал Ханг мандал Зүүн Баянгийн төмөр зам, Зүүн Баян 5 толгойн төмөр зам бүгд ирэх хавар шава тавьж ажиллаа эхэлнэ гэсэн ийм засгийн газрын шийдвэр гарч байгаа. Дорногой аймагт хот хооронд нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлж байгаа бүх автобуснууд GPS төхөөрөмжөнд холбогдож бүрэн хянагддаг. Тун удахгүй орон нутгийн такси үйлчлэгээний машинуудын GPS төхөөрөмжийг хянах боломж бүрдэж байгаа юм байна. Мөн шинэ автобуудлал ашиглалтанд орсноор Улаанбаатар, Ирээн, Хөх хот чиглэлд зорчдог улс хоорондын тээвэр дамжин өнгөрөх боломжтой болж байгааг хэлж байна. Энэ тогоод нэг зах дээр явдаг гэсэн. Тэгээд бас өвөн хөдөлгөөч одоо унаад хэрэг гэж одоо олдохгүй тэргээр. Тэгээд янз бүрийн машин цугаад авсад аваар тэгээд илүүд юм асуудал гаргадаг гэсэн. Одоо харьцан гоо юу гэсэн энэ дээр хэлсэн хүмүүс яваа сурцсоо гэсэн. Дорногийн авто тээврийн төв өнгөрсөн хугацаанд 2015 онд анх удаага том орын автобусны үйлчлэгийг өргөдөө үзүүлж байсан байгаа. Эмнээс хойш жил өрх тосом зорчигч урсгал нэмэгдэж автобусаар үйлчлүүлэх энэ албан ёсны авто тээврийн үндэсний төвдөг ирээ байгуулсан аж ахуйн нэгжүүдээр үйлчлүүлэх иргэдийн тоо жил өрхөн зэрх тосом нэмэгдэж байгаа. За сайн чанд Улаанбаатар сайн чанд гэсэн энэ тээврийн бас нэг төсөглийн автовокзал үйлчлэгийн төв болно. За дээрэс нь ирээн замын үүд сайн чандын чиглэлийн тээврүүдэд зориулагдсан ийм одоо стандартын дагуу хийгдсэн автовокзал юм байна. Яг ийм жишг автобуудлуудыг авто тээврийн үндэсний төвөөс 21 аймагт барина. Ингэснээр иргэд тав тухтай төхлөг орчинд үйлчлүүлэх боломжтой болж байна.